Ташкалалар одоо хаана байна? Банхаргээ дүүтэйгээ л энд Улаанбаатарт яваад байгаа сурагтай байсан. Мишка ахыг маань яаснаа мартаагүй үстээ. Ус хонзонгийн хэлхээ над дээр ирээ. Эхлээд тэр дүү Банхарыг чинь, дараа нь Дуухах гээд бүгдийнх нь учрыг би олно. Хүй юу вэ? Хэн бэ? Яагаад байна? Банхраа, битгий. Ах нь өнөөдөр чиний ах мэдв. Одоо явж тоглоё лалраа. Мишка! Сонин да. Энэ Банхар яач вэ? Ингэж оройтдоггүй юм да. Та нар Банхарыг харсан уу? Мэдчихвэл бичээрэй. Мишка гүлэг хаа вэ? Найз хүүхэнтэй чинь болзож байгаа новш минь. Ахтайгаа тогломоор байна уу? Миний дүү Мишка хаана байгааг нь хэлчих. Би танай дүүг танихгүй шүү дээ, стам. Яасан өдцөн лалар вэ? Мишк рүү залах байна уу? Миний дүү чамд байна. Ой, хөө биш ээ. Чиний дүү бидэнд байна. Юу гэнэ? Надад чил хэрэгтэй. Ирээд дүүгээ авал ав. Жоохон юм үлдсэн дээр. Дүүгээс минь ширхэг үс унагсан байхад үзээрэй биз дээ. Би одоо очлоо. <laughs> Мишка, үхэл рүүгээ ирснээ ойлгож байгаа биз дээ. Дүү маань чамд байгаа болохоор л энэ хэдэн арьснуудыг чинь нүдсэнгүй шүү лалраа. Мишка ахаа, та яах гэж ирсэн бэ? Ланту, чи дүүг минь явуулчих. Дүү минь энэнд хамаагүй шүү дээ. Хамаагүй гэнэ. Манай дүү ахыгаа нүдэн дээрээ үххийг харах ёстой. Дууслаа Мишка. Амийг амиар. Энэ хоёрыг гаргаад хаячих. Мишка! Банхра. Алнаа лалруудаа. Дуухай ахаа. Та ямар орой ирэв ээ? Эд нар Мишка ахыг алчлаа штэ. Мишка ахын дүү ахыгаа уучлаарай. Ах нь чиний хажууд байж чамайг хамгаалах ёстой байсан. Ёо, Дуухай ахаа. Наа цээжин дээр битгий дараад байл дээ. Мишка ахаа, та амьд байна шүү дээ. Юу яаж? Лантуу сэтгэхийн сум нь Цэцүүхэн оюу оёдлын логон дээр таарчиж Цэцүүхэн оюу логооны ард байдаг ган төмөр таныг аварна гэж хэн санах вэ? Дуухай ахаа, алив ээ намайг суллаадах би лантууд хариуг нь өгнө. Аа! Лантуу алаад өгнө. Нээх зугтаад байсан чинь газрын битэг чи хөөгөөд байсан юм уу? Чамд би хангалттай. Новшоо.